малын гоцалдуурт шүлхий өвчин, шүлхийн тэмээ, өхрөх хонь ям, гахай зэрэг салаат үрэтнийг өвчлүүлдэг вирусийн гоцалдуурт өвчин юм. Шүлхийн халдвар нь өвчтэй, халдвартай мал амьтнаас шүлхийд мэдрэг мал амьтанд шууд тавьдлын замаар болон шүлхийн вирусээр бохирдлогдсон зүйлээр дамжин тархах бөгөөд голомтод ойр байсан мал амьтанд амьсгалын замаар халдварлаж болно. Мал амьтны ам хамар, буйл тагнай, хил завж, дэлэн хөхөнд яршил үүсэх, доглох шинж тэмдэг. Хэрхэн сэргийлэх вэ? Өвчссөн малыг тусгаарлаж, хөл хорой тогтооно. Сүүн сүм бүтээгдэхүүнийг буцалгаж хэрэглэх. Өвчтэй малдаа харьцахтаа хамгаалах хувцас өмсөх. Малын гоц халдварт шүлхий өвчнөөс сэргийлэе. Улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга зандаа шатрын санаа ажиллахаар зөвлөлдөх ардчлал санал асуулга аяныг бүхний дээр хилэлцэж шийдвэр гаргадаг байх зарчим хэр үр дүнтэйг таниулах зорилгоор Баянхөнгөр аймгийн Жинс сумаас эхлүүллээ. Тус аяны арга хэмжээг аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын дарга цагааны Отгон Баяр, иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч Цэнд, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол Улсын сайд зандаа шатрын Баянхөнгөр аймаг дэх бие төлөөлөгч Цэнд нар Жинс суманд зохион байгууллаа. Тус ажлын хэсгийн бүрэлдэхүүнд иргэдийн төлөөлөгчтэй хурлын олон нийтэд харилцах хилцээний дарга Эндэн Базар, засаг дарганы Тамиан газрын нийгмийн бодлогын хилцээний ахлах мэрэгжилтэн Дуламсран, төрийн зэрэг удирдлагын хилцээний мэрэгжилтэн Янжма, хүсэд аж ахуйн газрын хилцээний дарга Бата, нэгдсэн эмнэлгийн эхэмч Урхан Насан гаргахлуулсан Дотор Шүд Эхо эмэгтэйчүүд, хүүхдийн нарийн мэрэгжлийн эмч нар, эмзэж хөгжим драмын театрын уран бүтээлчүүд багтаж, чиглэл тус бүрээрээ холбогдох ажил арга хэмжээ үйлчлэг оншлохыг газар дээр нь зохион байгуулж ажилласан юм а. Жинс цумаас эхлээд энэ иргэдийнхээ санаа бодлыг сонсож, за тэрэн дээр нь толгуурлаж одоо энэ хууль тогтоомж дээр нэмээд энэ багийн иргэдэд бас тулгарч байгаа асуудлуудыг сонсох. За тэгээ нөгөө төгөр аймгийн иргэдийн хурал түүний ажлын алба бол бас хурлын байгууллага төлөөллийн байгууллага. Тэгээ аймгийнхаа хурлын төлөөлөгч нарыг бас тоорогтны ажиллагаанд нэмэлт үзүүлж мөн ард иргэдийнхээ бас дуу хоолойг сонсож 2019-20 онуудын одоо аймгийн бол орон нутгийн төсөвт шийдвэрлэх тулгамжтай асуудлуудын шийдвэрлэх чиглэлийн юм нэлээд томоохон хэмжээний. За мөн одоо эмчнэрийн баг, нарийн мэрэгжлийн эмч өөрөөр хэлэх юм бол одоо энэ илэгний ЦБ вирусыг тоолох, тэгээд энэ ЭХО болон дотор зүрх судасны тэгээд мэдрэлийн гэдгээд энэ шүдний эмчнэр гэдэг маш олон хүмүүсээс бүрдсэн томоохон баг ажиллаж байгаа. Малчлын хавар зооны их ажлын өмнө төрөлхийн мэдээллийг аймгийн удирдлагууд бичлэх хүргэж тэдний эрүүл мэндийг үзэж шинжлэх нарийн мэрэгжлийн эмч нарын баг ирж ажилласан нь цаг үеийн олсон ажил арга хэмжээ боллоо хэмээн Жинсмийн иргэд сэтгэл хангалуун байна. За энэ өстө цаг үеийн олсон үйл ажиллагаа маш их талархж байна малчны хувьд. Өнөөдөр бас төрийн зөвхөн амтнычдны нэг ч баг тийм ээ. За өнөөдөр баг иргэдийн нийт урал за яг болтголдоо. Гэхдээ өнөөдөр бас багийн иргэдийн нүдурлаас гарсан шийдвэр за мөн ирц бас хангалтгүй байдгүй. Үндэндээ хангалтгүй байдаг яг хөдөө одоо багийнхаа төвшөнд. Өнөөдөр яг ийм байдлаар болохоор бас аймаг орон нутаг бас тэгээд хурлын нор аймгийн хурал тийм ээ. Ингээд бас имжлэгээр үйлчлэгийн нэрэд тэгээд сумынх нь одоо манай сумын төрийн захиргааны алтангууд ирээд ингээд орсохоор өргөнлөгөр болохоор бас өнөөдөр ирц хүртэл ямар байна? Та өөрөө харлаа тийм ээ. Үнэхээр бас өргөн хүртээ имжтэй өргөн дэлгэр үнэхээр бас өгөөчтэй. Гэр одоо бас би энэ хавд ийм багийн урал болсныг би сайн санахгүй байна. Тэгэл өндөртэй байна даа. Тэгээд аймгийн хурлын дарга, засаг дарга, их хурлын төлөөлөгч, их хурлын гишүүний бие төлөөлөгчд нэр ирдсэн байна. Аа тэгээд зарим нэг асуудал газар дараа шийдэж болох хэрэгтэй байна болчтой. Эхимч урд насан гарах хүлсэн нарийн мэрэгжлийн эмч нар Жинсмийн уу болон цагаан ус, хөвс, бод, хүнгийн 5 багийн иргэдэд эрүүл мэндийн үзлэг шинжилгээ хийсэн. Тэд дотор хүүхэд эх хошууд эмэгтэйчүүдийн үзлэгийг өндөлбөргүй явуулж иргэдэд зөвлөгөө мэдээлэл өгч шаардлагатай эмбэлтмэлийг газар дээр нь хямдралтай үнээр олгох эмзүүчийн хамт ажиллалаа. Нарийн мэрэгжлийн эмч нар 5 өдрийн хугацаанд хүүхдийн 80, эхоны 200, дотор 180 шууд тал нийт 500 гаруй хүнд үзлэг хийсэн ба үзлэг тамрагдсан иргэдийн зохилох өвчлөл нь элэг цэс бөөрийн өвчлөл байна гэдгийг тус үзлэгийн багийнхан ярьж байна. За одоо бол яг нэг бас энэ жил чинь жоохон өвөл жоохон зүтгэж орсон. Тэгээд одоо яг мал төллөөд ид завгүй ийм үед нь бас бид нар яг ингээд энэ үйлчлэгийг бол одоо яг багтаар нэрэд үзүүлж байгаа бол хамгийн том сайшаалтай хэрэг. А тэгээд дээрэс нь болохоор зэрэг бид нэр бас хөнгөлтэй юмэр ингээд сумын эмч нь ингээд дор дор нь бидний бичсэн юм тариг дор дор нь ингээд хөнгөлтэй юмэр олгож явж байгаа. А тэгээд эндээс бас харахад нийт өвчлөгчдийн нэг 60-70% нь болохоор зэрэг ходоод хилэг цусны замын өрөвсөлттэй гэж онцлогдод байна. Тэгэхээр зэрэг бас энэ унтны усны хэрэглээ давс тэгэд энэ өөх тосны хэрэглээ энэ төрлөлт холбоотой болов.
Уулзалтын үеэр малчин залуус ирчүүдийн эмч нарын мэрэгжлийн эмч нарын багт орж ажил бол ирчүүд бидэнд ярих зүйл их байна гэсэн бол хүйсэн багийн малчид нүдний эмч ирж үзсэн харааны шил тааруулаад өгдөг бол үнэхээр сайн байна зэргээр саналаа хуваалцаж байла. Нарын мэрэгжлийн эмч нарын үзлэг оншлого хийх явцад тус сумаас 3 дугаар үеийн хүн шаталтаа орсон нэг өвчтөн 2 дугаар шатлын 2 өвчтөд хүнийг илрүүлж яаралтай төв рүү явуулж шаардлагатай арга хэмжээг даруй ахуулан ажилласан байна. Нэг баг дээр бол оролцоо 45-аас 50 хүний хооронд үзлэг хийгдлээ. За ингээд 200 гаруй хүнд эхоны нарийн мэдрэлийн тусан зөвлөлийг үзүүлээд за нийт одоо жинс цумын багийн иргэдэд бол цусний хамц узаарах, холестерол ихтэй, цусний чулууч өвчин, за бүр шохооч өвчин зэрэг өвчнүүд бол зөнгөн тохиолдож байна. За энэ үзлэгийн явцад бол ерөнхийдөө бол 3 дугаар шатлал 2 дугаар шатлалд илгээх одоо хоёр цусны чулуутай хүн яаралтайгаар илгээх тийм бичгийг хийж өгсөн байгаа. За нэг бүөрний хавдартай. За өнөөдөр бол тэрийг бол хортой холбоогүй бид нар бол гистолог шинжилгээ хийдэг учраас оншилж өгсөн байгаа. За ингээд хоёр дахь шатлалаар шинжилгээг наривчлаа цаашид 3 дахь шатлын эмчилгээ хийгдэх байхаа гэж бодож байна. Жинс сумын 5 багийн иргэд энэхүү аянд идэвхтэй оролцож төр засаг аймаг орон нутгийн мэдээллийг сонсож өөрсдөө юм толгомцсон асуудлаар санал хүсэлтэд ажлын хэсгийхэн дуламжилж эмч мэрэгжлийн эрүүл мэндийг үзүүлж шинжилүүлэн шаардлагатай эм тариаг хөнгөлөлтөө өнөр газар дээрээс нь авч урлаг соёлын сайхан арга хэмжээнд оролцсондоо баярлаж жил бүр энэ ажил арга хэмжээг үргэлжлүүлэн зохион байгуулахыг хүсэж байна. Малчтай бол одоо бас ярьж байна. Уургуулгийн багийн малчт бол үнэхээр энэ бол цаг үеийн болсон сайхан ажил байна. Ер нь хавар голн бас нэг ингэж явуулж ивэл их зүв юм байна гэдэг санал хүсэлтэй бол одоо бас надад бас тавьсан байж байгаа. Тэгээд цааш цаашдаа бол энэ өдрлөгийн үйл ажиллагааг улам сайжруулж энэ үзлэгийн ажиллагааг бас улам сайн явуулах нь бол малчт бол үнэхээр сэтгэл их өндөр ба хардж байна. Жинс суман засаг захирааны 5 багтай 2159 хүн амтай өнгөрсөн жил зуршлах тааруу болсны улмаас хаваржилт тааруу хүн болж бүг нутгийн иргэд ярьж байна. Мал төлөлт одоогийн байдлаар 20 гаруй хувьтай явагдаж байгаа ба төл малын хорогдол бүх багт байгаа ч. Малчд хур бороо чигэл нин чухал болоод бүг ярьж байна. Амгийн зүгээс үүлэн зориудаар нөлөөлж хурд хэмжээ сорулах ажлыг тодорхой төлөвлөн төсөв батлан сүүлийн жилүүдэд явуулж байгаа ба энэ арга хэмжээг цаг байдлаас нь хамаарч энэ жил эрт иглүүлэх төлөвлөгөөтэй байгаа гэдгээ жинс сум иргэдтэй хийх уулзалтын үеэрээ амгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Хотгон Баяр мэдээллээ. Энэ аяныг одоо гүшүүнийхэн өөрийнх нь тойргоос эхлэе гэж шийдэж жинс сумаас энэ аяныг эхлүүлж жинс сумыг сонгосон гол шалтгаан маань бол жинс сумын багуудын төв хоорондоо байршил ойр байдаг. Тийм учраас бүх багт баг нэг бүрт хурц ажиллахуднаас одоо жинс сумаа сонгосон юм аа. За өнөөдрийн байдлын зөвлөлтөнд нийт 300 гаруй одоо малчид дардэрэгд оролцоод байна. Өнгөрсөн жилийн улсын хурлын гишүүн Зандар Шатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Цэнт нарын хичээл зүтгэлээр тусмын цэцэрлэгийн дээвэрт 75 сая төгрөний тасвар оруулсан, 1-р багт шинэ багийн төв барьсан, шинэ сүйршлийн бүсэд 10 сая төгрөгөөр цахилгаан хангамжийн ажил хийгдсэн, багийн дарганаар эмч нарыг унаажулсан, багийн төвийг хайчилсан зэрэг олон ажил хийгдчихэ. Тэгвэл энэ онд их хурлын гишүүн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Зандар Шатар жинс сумд хоёрч байрлалын асуудлыг бариулахар зардлыг нь улсын төсөвт суулгаж өгчээ. 1.5 тэрбум төгрөгийн төсвөр, сумын сурагчдын дотор байрны барилга, 1.7 тэрбум төгрөгөөр 240 хүний суудл бүхий соёлын төвийн барилга энэ онд баригдаж, тус сумын хүн ард хүүхэд залуусын хөгжил оролцоо, эрүүл аюулгүй байдалд томоохон дэвшил гарах юм байна. Баяхангөр аймгийн засаг даргын томгийн газар, аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар хамтран хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлт, ажиллах хүчний ур чадвар зорилго, ажил олгогчд, хөдөлмөрийн эрхлэгчд болон ажил хайгчдын өмнө тулгымцсан асуудлыг хамтран хилэлцэж, цаашид авах арга хэмжээг шийдвэрлэх зорилготой хөдөлмөр эрхлэлт аймгийн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөнд нийтдээ аймаг орон нутгийн бодлогыг тодорхойлж шийдвэр гаргагчд, 20 сумын засаг дарга, аймгийн үйлдвэршний эвлэлийн холбоо, ажил олгогчд болон ажил хайгчдаас бүрдсэн 200 хүн хамрагдсан юм а. Зөвлөгөөнийг нээж аймгийн засаг дарга Батчааргал хэлсэн үгэндээ энэ удаагийн зөвлөгөө ажил олгогч болон ажил хайгчдын хоорондын уялдаа холбоог сайжруулж хамарлыг нэмэгдүүлэхэд чиглэгдэх ёстойг онцлон тэмдэглэж байсан юм а. Тэгэхээр Баяхангар аймгийн эдийн засаг маань өсөж тэлэх, түүнийг өсгөж тэлүүлэхийн тулд Баяхангар аймагт маань яа харахгүй нэн тэргүүний ажил, нэн тэргүүнд мэрэгжилтэй боловсрол хүчээр хангах туулийн чухал зорилго зорилдуулж тавигдаж байгаа. Улс орны эдийн засаг сэргийн хэрээр улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр гүйцэтгэх бараа ажил үйлчлэгээний нэр төрөл нэмэгдэж байна. Түүнийг дагаад сум орон нутаг, аймаг орон нутагт ч бүтээн байгуулалтын шинж чанартай олон ажил хөдөлмөр өрнөж байна. Энэ
бий болж байгаа хөтөлбөрийн зах зээлийн эрэлтийг гүйцэн нийлүүлэлтийг бий болгох, нэн ялангуяа нарийн мэрэгчлэлтэй ажиллах хүчнийг бэлтгэж зах зээлд нийлүүлэх асуудал бол өнөөдрийн та бүхний өмнө тулгарч байгаа бас нэг гол том асуудал. Аймгийнхаа эдийн засгийн тэргүүлэх салбаруудыг 2009 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын уралдаанаар хөдөө аж ахуй, ажил жуулчлал, хариуцлагатай уулгаа гэж тодорхойлсон байдаг. Өнөөдөр та бид хүн энэхүү зөвлөгөөнийг зохион байгуулж зөвлөгөөнөөс гарах шийдвэрүүд маань үндсэндээ энэ одоо ард иргэдийнхээ ажлын байрыг баталгааг яаж хангах вэ? Иргэдээ яаж ажилтай орлох вэ гэдэгт чиглэсэн байх. Аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын дарга Амар Санагийн хэлж байгаагаар Баян Өнгөр аймгийн хэмжээнд идэвхтэй ажил хайж буй иргэдийн олонхийг 24-35 насны залуус эзэлж байгаа ма. Өнгөрсөн онд 6 төрлийн төсөлд 1.4 тэрбум төгрөгийн хөрөнгө зарцуулж нийтдээ төр болон байнгын ажлын байраар 1200 гаруй иргэнийг хангасан байна. Харин энэ онд Баян Өнгөр аймагт улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 20 гаруй тэрбум төгрөгийн төсөв төртөг бүхий ажил үйлчилгээний тендер зарлагдахаар байгаа ма. Тиймээс эдгээр ажил арга хэмжээ гүйцэтгэхэд орон нутгийнхаа ажилгүй иргэдийг хамруулахад анхаарч ажиллахыг хэлсэн үгэндээ амсалж байла. Энэ одоо томоохон бодлого зорилттой хүрээнд бол өнөөдрийн энэ аймгийн хөдөлмөр эрхлэлийн зөвлөөнийг бид аймгийнхаа өдөр тутмын хамтраад зохион байгуулж байна. Энэ зөвлөгөө та бүхнийг өндөр ашиглалтлогч салбар урлаанууд дээр сандаан гаргаж одоо яг амьдрал дээр юу нь болж байгаа, юу нь болохгүй байна гэдгийг бас тал талаасаа шүүм ярилцаад ингээд аймгийн хэмжээнд бас зөвлөн зарна. Энэ зөвлөмжийг хамтдаа төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, аж ахуй нэгжүүд зардал хэрэгтэй биелүүлэх төлөө ажиллах юм учиртай. 2017 оны жилийн статистик дүнгээс харахад Баян Хонгор аймаг 110,000 хүнийг ажлын байраар хангах шаардлага байгаа юм. Хөдөлмөрийн зах зээлд барилга захилгааны чиглэлийн мэрэгжил, инженерийн орон тооны эрэлт өндөр байна. Нөгөө талаар ажил олгогчдын ажлын байрны захиалга өгсөн байдлыг хувьж харвал 70.5% нь мэрэгчил боловсон хүчин, 68.5% нь 35 хүртэлх насныхан, 31.5% нь 35-аас 61 насныхныг ажилд авахаар захиалга өгсөн байна. Тиймээс ажил идэвхтэй хайж буй залуус мэрэгжил эзэмшүүлэх нь чухал болж байна. Аймгийн политехникийн коллеж жилдээ 15 мэрэгчлэр 300 орчим оюутныг төсгөж, тэдгээр нь 60 орчим хувь нь ажлын байртай болдог гэсэн дүн мэдээ байна. Гэвч ажил олгогчийн зүгээс цалин мөнгийг доктортой олгодоггүй, туршилтын 2 сар гэсэн байдлаар ажилтныг хохироодог, удирдлын чанартай ажлууд зогсоход ажилчдаа тогтмол орлоготой байлгадаг зэрэг хүндрэл нь тухайн ажлын байранд доктортой ажиллах бололцоог хөмсөн байна. Өнөөдөр хамгийн гол юм ярьж байна. Энэ би баярлалаа. Хамгийн гол Монголын өнөөдрийн тулгуурсан асуудал нь хөдөлмөр эрхлэлтэй тухай асуудал. Хөдөлмөрийн эрхлэнэ гэдэг бол хувь хүний өөрийн өвчтөн бодлоо сэтгэлдээ болохоос аль нэгэн гад гадны хүч, аль нэгэн идэл, аль нэгэн бурхан багшийн одоо тэр юмнаас гардаг юм аа. Хүн өөр өөрийгөө авч явдаг. Хүн өөр өөрийгөө одоо бий болгодог. Тийм учраас би энэ зүйл хэлсэн үгтэн зэрэг өнөөдөр оролцож байгаа энэ хүмүүсүүд маань энэ 27 жилийн туршид энэ ардчил гэдэг нэг айлтар бидний замаар явж амьдралынхаа бэршил зүгүүлсэн дурсамтаа туруулж зарал 60 тогтмоо ярьж болов би бас баяжиж. Одоо бид нар жижиг тунд үйлдэл гэж яваад ирвэл ерөнхийдөө бол амжилтын том байгаа бол томхон шиг хэмжээний нэг 4-5 үйлдэл болох үйлдэл барьчих бол тэрийг айлгаад ажлын байр болно. Болсуулах үйлдэлээр дагаад жижиг үйлдэлд нь хөгжлөг юм учиртай байна. Тэгэхээр өнөөдөр бид нэр 5-10 сая төгрөг, 50-60 сая төгрөг нээж аваад жижиг дундуур бүл хөгжүүлээд ингэе яам гэдэг бол хэцүү. Үнэхээр хэцүү. Энэ нэгдүгээр үйлдвэрлэж байгаа юм бол нэхэндээ болохгүй. Хэн зарлах юм? Хэн авах юм? Өнөөдөр энэ жижигхэн зах зээл дээр олон жижиг дундуур бий болоо. Цаашаа хөгжөөл өсөлт явж байгаа юм юусаа харагдахгүй. Тийм учраас ноос бах үйлдвэр, ноолор үйлдвэр, ажилчны үйлдвэр махосруулах үйлдвэр бүх үйлдвэрүүдийн 3-4 том үйлдвэр болж байгаа. Эндээс ажлын байр гараад ирнэ. Тэрээс нь мэрэгчлээ ажилчид бий болоод ирнэ. Гадаа зах зээл гарах шинэ технологи бий болно. Аливаа нэгэн хэрэгтэй кичээ практикийн зардал гэж гаргаваа. Гэрээ төсөлд цуглаж ирээгүй. Үүнээс болоод нөгөө нэг гол хөрөмж маань хоосон дарагцаар байгааг идэж ингэж байна. Үнэхээр энэ асуудлыг шийдэх бол кичээ практикийн зардалтай цуг шийдэх хэрэгтэй. Одоо яг энэ дээр бол мод тарих чинь тийм шээс. Мод тарил сайхан мод болж байгаа тийм мод дээр хэн шиг мод тарих. Ашгаа хадгалсан бол урамж авахгүй хүмүүс авахгүй хашаа шиг
Ашаа энэ дээр нураас тэгээд ингэ явж байгаа. Ашгаа гарахгүй бол ямар ч нэг нэмэр олохгүй юм. Амгийн засаг даргын зүгээс энэ мэт асуудал байгаа учраас байнгын баталгаатай орлого бүхий ажлын байртай болгох бодлогыг ажил авснаас хойш барьж ажиллаж байгаа маа. Инхин тулд нэмэн хүртэг шингээсэн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх, үйлдвэрлэл үйлчилгээний газрыг нэмэгдүүлэх, 24-35 насны залуусын ажиллах ажлын байрыг бий болгох зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Тухайлбал улсын болон орон нутгийн хөрөнгөөр ажил үйлчилгээ үзүүлэх аливаа тендерт орон нутгийн аж ахуйн нэгжүүдийг давуу эрхтэйгээр оролцуулах, ингэснээр орон нутгийн аж ахуйн нэгжийг боожуулах, ажлын байрыг докторжуулах, Баян Хонгор аймагт уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгжүүд ажилчдынхаа 30% орон нутгаас авах зэрэг бодлогыг барьж байна. Энэ онд нийтдээ 800 иргэнийг байнгын ажлын байраар, 800-аас баггүй иргэнийг төр ажлын байраар хангахаар зорим ажиллаж байна. За мөн энэ удаагийн хөдөлмөр эрхлэлт аймгийн зөвлөгөө гадаад харилцааны дэд сайд Бац эцгийн Баян Хонгор аймагт ажиллаж байсан үедээ давхцсан юм а. Тэрээр энэхүү зөвлөгөөнд оролцож иргэдийн сонирхсан асуултанд хариулт өглөө. Гадаад харилцааны дэд сайд Бац эцэг бэлчээрийн мал аж ахуйгаараа дамжуулан дэлхийн зах зээлд махны нийлүүлэлтээр эхний 6 дурж бай өмнөд Америкийн улсуудад ажиллаад ирсэн туршлагаасаа хуваалцсан юм. За бид нар одоо хүн далаа гэдэг хоёр том хуршны дунд хоёр хон хурштай байна гэдэг бас далаад гарцгүй орон дотроо бас маш сул тал. Яагаад гэвэл дараад гарцгүй мөрлөө 4-5 хурштай газрууд бас олон газар руу бараа бүтээгдэхүүнээ гарах юм боломжтой. Манайх болохоор 2 хурштойч барага сайн гаргаж чадахгүй. Гэвтэл Лхавис, Латин Америкийн орнууд дэлхийд тойроод хятад, Оросд маха үдээж хүн бүтээгдэхүүн өнөөдөр экспортлолтод маш өндөр хэмжээнд экспорт болсон байна. Тухайлбал Уругвай улс нь далаад гарц гүйндээр томоохон улсуудаар хүрээлүүлсэн эдийн засгийн хувьд зогсон хүндрэлтэй манай улстай ижил төстэй байсаар иржээ. Тиймээс иргэдийн идэвх шахалтаар тодорхой хуулиудад өөрчлөлт оруулж тус улс 5 жилийн дотор дэлхийд мах экспортоор тэргүүлэх болсон байна. Ойрын хугацаанд хүнсүдэй аж ахуй хөнгө үйлдвэрийн яам Өмнөд Америкийн энмит улс орнуудын мал аж ахуйн салбараараа дамжуулан дэлхийд гарсан хөгжлийн туршлагаа судлахаар болж байгаа юм. Энэхүү ажлын хэсэгт бодлого тодорхойлогчдоос гадна бизнес эрхлэгчдийн төлөөллийг багтаахаар төлөөлсөн байна. Тиймээс гадаад харилцааны дэд сайд Бац эцэг уг ажлын хэсэгт Баян Хонгор аймгийн бизнес эрхлэгчдийг оролцуулах боломжийг гаргаж өгөхөөр болсон юм а. Ингэснээр улсдаа мал сүргийн тоогоор 5 дугаарт орч бай. Эрүүл бүсээр нэрлэгддэг Баян Хонгор аймаг мал махыг хурц зэрэгэлдээ 2 том гүрэндэтүүдийг 3 дахь хуршуудад хэрхэн гаргах талаар арга дуршлагыг газар дээрээс нь судлах боломж өрдөж байна. Хөдөлмөр эрхлэлт аймгийн зөвлөгөө дөрвөн салбар хуралдаанаар үргэлжилсэн юм. Эдгээр салбар хуралдаанаас гарсан шийдвэр яригдсан асуудлыг нэгтгэж хөдөлмөр эрхлэлт аймгийн зөвлөгөөнөөс нэгдсэн зөвлөмжийг гаргасан юм а. Гадаад харилцааны дэд сайд Бац эцэг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч Алекс Хекенсна болон холбогдох яам агентлагийн мэрэгчлэтнүүд Баян Хонгор аймагт альчлаа. Тэд энэ удаагийн альчлаар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Баян Хонгор аймагтай хамтран хэрэгжүүлж буй хүүхдэд ээлтэй орон нутгийн хөтөлбөрийн явц ямар байгаатай танилцлаа. Тэдний аймгийн засаг дарга Бат Чаргал аймгийн засаг даргын зөвлөлийн гишүүд хүлээн авч хөтөлбөрийн хэрэгжилт ямар байгаа талаарх мэдээллийг хүссэн юм. Үүний зэрэгцээ харилцан санал солилцож цаашид авч хэрэгжүүлэх ажил арга хэмжээнд байр сууриа нэгтгэсэн юм а. Энэхүү хөтөлбөр нь Баян Хонгор аймгийн хүүхдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах, сурч боловсрох, хөгжих, хамгааллуулах, нийгмийн амьдралд оролцох эрхийг хангах, хүүхэд хамгааллын тогтолцоог хэрэгжүүлэх, хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлэхэд чиглэж байгаа нь. Манай улсын гадаад харилцааны яамнаас нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас санал болгож буй хүүхдийн эрүүл мэндийн тухай хуулийн төслийг улсын хурлаар хилэлцүүлэхэд дэмжлэг үзүүлэхийг хүссэн байгаа. Гадаад харилцааны дэд сайд Бац эцгийн хувьд энэ хуулийн төслийг хилэлцүүлэхэд хамтарч ажиллагаа илэрхийлэхин сацуу аймгийн засаг дарга нар засгийн газартаа байгуулдаг жил бүрийн гэрээнд хүүхдэд ээлтэй байдлаар ажиллах зүйл заалтыг оруулахад өөрийн зүгээс анхааран ажиллана гэдгийг илэрхийллээ. Гадаад харилцааны яамны зүгээс бол яг хөө бид нар энэ нүүбийн хүүхдийн сангийн үйл ажиллагааг дэмжих юм үүрэгтэй бас төр засгийн зүгээс засгийн газрын төвшөнд төслөөс тавьж байгаа асуудлуудыг шийдэхэд нь бид нар бол анхаарал тавих ёстой. Одоо албан тушаал ашиж байгаа бүх албан тушаалтнууд яриа аливаа одоо ажиллаа ярихдаа энэ зөвлөлийнхаа ажлыг давхар дандаа ярьдаг, хэвлэл мэдээллийн хэрэгслэлд ярилцлага өгдөг, уулзалт ярилцлагууд дээр дандаа энэ тухайгаа дурдчихдаг, тийм ээ, ийм төсөл ийм ингэж хэрэгжиж байгаа, ийм ажлууд арга хэмжээнүүд зохион байгуулж байгаа. Манай аймаг бол энэ хүүхдэд дээлтэй байх тал дээр ийм арга хэмжээнүүдийг бусад аймагаас илүү одоо шуурхаа илүү төвшөнд авч хийж байгаа гэдгээ ар түмэндээ сайн танилж ярьж ивэл илүү одоо хүүхдийн талаар, залуучдын талаар та идэж мэдлэг мэдээлэл нэмэгдэн тэг үйл ажиллагаа чинь ч гэсэн бодтойгоор ингэж ард иргэдэд оролцуулах юм боломж үүсгэх юм болов уу гэж
харж байна. За тэгээд бизнесийн салбарынхныг гээд одоо хуваар ажиллаж эрхэлж байгаа энэ бизнест ажиллаж байгаа улсуудыг татарч оролцуулах явдал маш чухал. Энэ эргээд таадад манас сүрэн гүн босгох бас нэг боломж. А дээрэс нь тэнд ажиллаж байгаа амьдарч байгаа хүмүүс хүүхдүүд магадгүй арай амьдрал нь илүү сайн болоод анзаарахгүй явж байгаа юмнууд ч бас байгаа. Тэр хүмүүсийн проблем ч гэсэн бас тэр төвшөндөө бас өөр байгаа. Ингээд энэ зүйлүүд дээр илүү анхаарна зэ. Тэгэхээр засгийн газар бол энэ урд нь хоёр аймагт одоо гурван аймагт гой болтой завханд хэрэгжүүлнэ. Энэ төслийг бол бүх орон нутагт шатараа ээлж дараатайгаар одоо хэрэгжүүлэхийг бол төсөөсөө хүснэ. Бас тэр үйл ажиллагааг нь бол одоо дэмжинэ. Баян-Өнгөр аймагт 2017 оноос эхлэн хэрэгжиж эхэлсэн хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөрийн хөрс өр үндсэндээ бүрэлдэж энэ оноос эхлэн бодтой ажлууд хэрэгжиж эхлэхээр байна. Баян-Өнгөр аймаг өг хөтөлбөрийн хүрээнд хүүхдэд ээлтэй Баян-Өнгөр аймгийн дэд хөтөлбөрийг боловсруулж 20 сумын иргэд олон нийт төрийн болон төрийн бас байгууллага эцэг эх сурагчдын төлөөллөөр хилэлцүүлж дуусаад байгаа юм. Аймгийн засаг дарга бат чаргал уулзалтын эхэнд Баян-Өнгөр аймаг үндсэн хуулиараа олгогдсон хүн бүр эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах эрхийг орон нутагт хангахын төлөө үйл ажиллагаа явуулж байгаагаа онцлоод энэ оноос эхлэн иргэдийн тэр дундаа бага насны хүүхдийн эрүүл мэндэд сөргөр нөлөөлж буй агарын бохирдол утааг бууруулах чиглэлд онцгой анхаарч 500 өрхийн дунд орчин үеийн утаа багтаа уурын цохиг байгуулах замаар гэр хороолтын айл өрхийг галтгаагүй болгох ажлыг эхлүүлж байгааг дуулгасан юм а. Мөн сургууль цэцэрлэгийн орчинд цэвэр бохир усны шугамыг бүрэн шийдэж орчин үеийн эрүүл аюулгүй бизнес газруудыг сум бүрийн сургууль цэцэрлэгт байгуулахар төлөвлөж байгаагаа хэллээ. Өнгөрсөн жилүүдэд 8 сумын цэвэр усны шугам шүүлжийг шийдвэрлээд байгаа. Энэ та ойрын жилүүдэд 19 сумд бүрэн шийдэгдэх юм а. Хоёр дахь нь тэр сум болгоныг төвлөрсөн цэцэрлэгийн дулаан толбоно гэдэг бол хүүхдийн одоо сурч амьдрал сурч урсрах юм хамгийн айдаг болчихно гэсэн ийм ажил болж байгаа. Энийг дагаад цэвэр усны очицсан. Одоо бидгээр төрүүчээс нь сургууль болгоны доктор наалдаг болохын ажлууд шатралаа хийгээд явж байна. За утааны асуудал хүүхдийн одоо эрүүл мэндийн тухай хамгийн сэргийг нөлөөлж байгаа. Энэ дээр бол аймаг нэлээд зоригтой томоохон одоо хөрөнгө санхүү нэлээд шаардсан ажлыг нэг мөр шийдэл гэж мянган айлын орон сууц барьлаа гэхэд бид нэр утаа гаргаж байгаа цэгийнхэн тоог 15% багасгаж байгаа. Аа тэгтэл мянган айлыг барихад хичнээн цаг хугацаа, хичнээн хөрөнгө зарах нь тийм орон сууцтай болоо. Тэгэхээр бид нэр одоо тэр гэрээ халааж байгаа цэгийн л дулаанаар ийм л болж шийдсэн. Хичнээн ийм олон олон ажлаар хэмжээнд нар бол орон нутг бол байгаа нэг суулцаанд ажиллаад яваад байгаа. Хүүхдэд ээлтэй орон нутг хөтөлбөр хэрэгчнэр Баян-Өнгөр аймаг нэгдсэн үндэсний байгууллагаас хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлэх чиглэл санхүүгийн хувь дэмжлэг авах хамтран энэ чиглэлд хөрөнгө оруулах боломжийн талаар нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь зөвлөлийн төлөөлөгч Алекс Секенсас тодорхойлсон юм а. Уулзалтын төвсгэд талууд хөтөлбөрийн ойрын болон хитийн өрөөгөөжийг нэмэгдүүлэхийн тулд бүхэл талаар харилцан ойлголцож хамтран ажиллахаа илэрхийлээд энэхүү хөтөлбөр нь Баян-Өнгөр аймгийн хүүхдний бүрт хүрсэн эргээд хүүхэд хамгаалал хүүхдэд ээлтэй орчноро устдан тэргүүлсэн аймаг болно гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлснээр өндрөс юм а. Гадаад харилцааны дэд сайд Бац Цэцэг болон нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн суурин төлөвлөгч холбогдох яамаг энтхэн мэрэгчлэнүүд аймгийн засаг даргын зөвлөлийн гишүүдтэй уулзсны дараа Эрдэм ахлах сургуульд хэрэгцсэн тэгш хамруулсан олон нийтийн оролцоотой сургууль төслийн үр дүнтэй танилцлаа. Мөн тэнд Баян-Өнгөр аймагт үйл ажиллагаа явуулж буй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төвийн үйл ажиллагаатай мөн танилцсан юм а. Дашрамт дуртад Баян-Өнгөр аймаг хүүхдэд ээлтэй орон нутг хөтөлбөртөө уялдуулан 3 төрлийн дүүргийн төсөв төртөөр хүүхдийн эмнэлэг байгуулах юм а. Уг эмнэлэг нь 1-р давхртаа зөвхөн хүүхдийн үзлэг онцлогоо хийлгдэг амбулатор байрлаж ажиллахаар байна. Ингэснээр нэгдсэн эмнэлгийн амбулаторор үйлчлүүлэгтэй халдвар төвчин авах эрсдэл үгүй болж байгаа юм а. Малын гоц халдварт шүлхий өвчин, шүлхийн тэмээ өхрөх хонь юм а. Гахай зэрэг салаа түрээтнийг үйлчлүүлдэг вирусийн гоц халдварт өвчин юм. Шүлхийн халдвар нь өвчтэй, халдвартай мал амьтнаас шүлхийд мэдрэг мал амьтанд шууд тавдлын замаар болон шүлхийн вирусээр бохирдлогдсон зүйлээр дамжин тархах бөгөөд голомтод ойр байсан мал амьтанд амьсгалын замаар халдварлаж болно. Мал амьтны ам хамар, буйл тагнай, хил завж, дэлэн хөхөнд яршил үүсэх, доглох шинж тэмдэг. Хэрхэн сэргийлэх вэ? Өвчссөн малыг тусгаарлаж, хөл хорой тогтооно. Сүүн сүм бүтээгдэхүүнийг буцалгаж хэрэглэх. Өвчтөний малтай харьцахтаа хамгаалалт хувцс өмсөх. Малын гоц халдварт шүлхий өвчнөөс сэргийлэе.